Монгол улсын энэ эмийн чанар, эмийн үнийн асуудал бол үнэхээр одоо хүн бүрийн сэтгэлийг өртгсөн юм асуудал болчиход байгаа юм аа. Тэгээд энэ эмийн бодлогын асуудал, энэ эмийн салбар бол ер нь хамгийн манпуулжилсан, хамгийн авилгдсан, хамгийн ийм магтсан ийм салбар юм байна л болцсон юм байна л дээ. Одоо тэгээд энэний үр дүнд юу гэж нөхөхөөр сая Дэлхийн эрүүл мэндийн байгууллаас гаргасан судалгаагаар бид нар чинь Монгол улс, Монголын иргэд дэлхийн бусад улсуудын иргэдтэй харьцуулахад бидний хэрэгжилж байгаа юм чинь даруй 5-6 дахин үнэтэй юм хэрэгэлдэг ийм ард юм болсон байна. Монгол улсын хэлээр орж ирж байгаа 3 имийн нэг нь гарал үүсэн тодорхойгүй. Хуурамч гэж хэлж болохоор ийм юмүүдийг хэрэгэлдэг болсон. Өнөөдөр эмнэлэгт хэвтээд очиж хэвтэж байгаа хүмүүсийн карманосоо төлж байгаа мөнгө чинь 30-40% зөвхөн им тариандаа зарцуулдаг. Одоо шин 100 мянган төгрөг төллөө гэхэд одоо 30-40 мянган төгрөгийг зөвхөн им тариандаа зарцуулдаг. Энд дээр дахиад нэг судалгаа байна л да. Монголчуудын өрхийн эрүүл мэндэд төлж буй зардлын 60 гаруй хувийг ийм худалдаа авах зарцуулж байна гэж. 60 гаруй хувийг ийм худалдаа авах зарж байна. Ийм л одоо болцсон юм байлээ. Тэгээ одоо манай иргэд маань өрхийн нэг хөнгөлтөө имийг авах гэж өглөө эртэлж очролдог. Өглөө 6 цагт очиж очролдог. Сумын төвдөр хүртэл энэ очор гардаг ийм болцсон байж байна. Тэгэхээр одоо энэ шин засгийн газар байгуулагдаад энэ эрүүл мэндийн салбарын шинжилтийн асуудлуудыг одоо бүр онцгойлон анхаарч ажиллаж байгаа. Энэ хамгийн том ажил бол энэ имийн үнийн хөнгөлтийн тогтолцоо, имийн чанарын тогтолцоог төр өөрө анхаарал тавих ийм алхмуудыг хийж эхэлж байгаа. Ийм алхмууд. Тэгэхээр одоо бид нарт хурдан үр дүнд хүрэхэд их чухал байгаад байна л да. Хурдан үр дүн. За тэгээд хамгийн гол нь одоо энэ саяын мөнгө сайхан сайд бүр өөрөө хэлж байсан. Одоо энэ хөнгөлттэй имийн жасаалтанд орж байгаа имийн баг 30-30 орчим хувь нь очих хөстө эзэндээ хүрдэг үү гэж. Тийм биз? 30 орчим өмнө очих хөстө эзэндээ хүрдэг. Гэтэл бид нарт жилд эрүүл мэндийн даатгалаас энэ хөнгөлттэй юм дээр 30 тэрбум төгрөг өнөөдөр зарж байгаа байхгүй юу? 30 тэрбум төгрөг. Тэгвэл өнөөдөр 10 тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээний энэ юм өөрийнхөө очих хөстө эзэндээ хүрдэг үү? Ийм л тогтолцоолоо бид нар шилжсэн байж байгаа. Энэ тогтолцоо. Одоо бид нар ирэх жил энийг хөнгөлттэй имийнхаа үнийн төсвийг бид нар эрүүл мэндийн даатгалаас хөдөлдөг төсвийг бид нар 60 тэрбум болгож байгаа. Хоёр дахин нэмж. Тэгэхээр одоо иргэд юу хүсэж байна вэ? Яг энэ имийн чанар, имийн үнийн зөв тогтолцоог л иргэд хүсэж байгаа байхгүй юу? Иргэд хүсэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ бидний хилцэж байгаа энэ хуулийн им эмнэлгийн тухай хэрэгслийн хуулийн хамгийн амин сүнс нь бол яг энэ имийн чанар, имийн үнийн төрийн зохицуултуудын зөв тогтолцооны асуудал байна. Зөв тогтолцооны асуудал. Одоо ингээд имийн бие даасан агентлаг байгуулагд. Энэ агентлаг маань одоо жинхэнэ утгаараа ажиллаж ард иргэдийн өмнө үүссэн энэ энэ асуудлыг л шийдэх ёстой гэж бодож байгаа. Өнөөдөр энэ Монгол улс шиг ингэж их олон аптектай хүн амтаа нарцуулах их олон аптектай. Монгол улс шиг одоо ингэж ийм олон эмийн үйлдвэртэй тэгсэн мөртлөө шаардлага ангадгүй. Өнөөдөр Монгол улсад байгаа эмийн үйлдвэрүүд чинь дөнгөж гаргаж байгаа үйлдвэрж гарж байгаа нийт эмийн чинь 5% нь ийм шаардлага ангадаг юм байна гэдэг нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаа бас байгаа шүү дээ. 5%. Жийхэд юу гэсэн үг вэ? Ийм нөхцөл байдал өнөөдөр үүссэн байж байгаа юм аа. Тэгэхээр би юу ч хэлэх гээд байна вэ гэхээр энэ байнгын хорооны хэлцүүлэг дээр ч гэсэн хэлж ирсэн. Хамгийн гол нь одоо ингээд энэ хуулиараа амин сүнс асуудал бол энэ имийн зохицуулт энэ имийн агентлагийн асуудлуудыг яг ажиллах бодтойгоор ажиллах. Хин нэгний лоббинг давтар, хин нэгний эрх ашигыг хамгаалдаг юм байвал болохгүй шүү. Энэ бол Монгол улс нэгдсэн имийн худалдаа авалтын тогтолцоо шилжих чанарынхаа хяналтыг бүрэн хийж чадах ийм тогтолцоотой болох хэвээр. Ийм тогтолцоог бид нэг бий болох энэ хууль эрх зүйн өөрчлөлтүүдийг хийх ёстой шүү гэж би. Санал хэлчихлээ. За, их хүн шин цэрэмплийн даваас руу асуулсан.